талаас нь ярьсан байсан. Гэхдээ энэ дээр нэг асуудал бол би хөндөж тухайлан асуумаар байна. Тэр нь энэ сүүлийн үед ерөнхийлөгч нь ч бай, засгийн газар нь ч бай, ер нь энэ хуулиар хамгаалагдсан хувь хүний болон албаны нууц тэр дотроо шүүхээр тасан шийдвэрлэгдэх хавц тэргийн үйл баримт сэлцтэй холбоотой зүйлийг бие биенээсээ уралдан ярьдаг болж байна л да. Тэгээ энэ бол бүгд хуулийн хан харимтай. Тэгээ энэ Отгон баяр элчин сайд энэ нэг албаны мэйл иргэдэд байгаа. Би агуулгын ярмааг байна. Гол нь энэ албаны мэйл ямар шугамар ингээд одоо гарч байгаа юм бэ? Төрийн болон албаны нууцын тухай хууль гэж байдаг. Би тухайлан энэ асуудалтай холбогдж манай улсын элчин сайд нарын албаны мэйл ер нь ингээд хэр хяналттай байдгийг. Энэ албаны мэйл ер нь гадаадын тусгай албадын шугамар ил болж байгаа мó? Манай тусгай албадын шугамар ил болж байгаа мó? Эсвэл энийг итгэмжлэн хариуцагдсан албан тушаалтан энийг ил болгож байгаа мó? Эрүүгийн хувьд бол хувь хүний болон албаны зах зээлийн харилцааны асуудал бол нууц байдаг. Энэ нь эрүүгийн хувь зааснаар 5 үртлэх жилийн хорих хяльтаа бас гэмт хэрэгтэй. Тэгээ бүгд гэмт хэрэг яриад байгаа. Яг нарийн хариул. Надад юу сонирхолтой байна гэхээр энэ цаашдаа энэ элчин сайдч бай, энэ улсын их хурлч бай, засгийн газар ирэх. Эвэн тийх хэрэг шиг юм. Энэ төрийн ялангуяа албаны нууцтай харьцаж байгаа хүмүүсийн албаны мэйл хаяг. Энэ нууцлал өөнийг итгэмжлэн хариуцсан албан тушаалтнууд. Тэр асуудал энд яригдсан уу байнгын орон дээр. Ялангуяа цар тахлын үед бол одоо ялангуяа улсын их хурл, улсын их хурлын гишүүд бүх албан хэрэг хөтлөлд харилцаа албаны мэйл хаягаар явагдаж байгаа. Энэ юу н хаанаас ил болсон юм бэ? Наад бо сонирхолтой. Энэ тусгай албадын шугамар ил болсон уу? Эсвэл энийг одоо тусгай алба дотроо манаа юу гадны юу? Эсвэл энийг одоо жишээл парламент гишүүдийнх бол парламент цэг гэмэн гэсэн домен хаягтай байдаг л да. Энийг хариуцсан албан шалтан байдаг. Энэ одоо жишээл асуудыг хариуцсан тэр админ эрхтэй албан шалтан ил болгосон юм уу? Энэ асуудлаар дээр ер нь ямар дүг энэ сасуулаа. Байнгаар. Ойлгол одоо толгын байнгаар дээр Батмөр. Аагагийн Батмөр гүшээс. За, нэг хоёр гүшээ бас чухал асуудлыг хөндөж тавьж байна. Сүүлийн үед одоо энэ сошиал ертөндөстэй бол болж байгаа үйл явдал. Энийг хүн өөрийнхөө байр суурийг илэрхийлэх, албаны байр суурийг илэрхийлэх, энэ үг одоо бас ялгаатай, заагтай ингэж авч үзэх ийм одоо шаардлагатай. Байнгын хороондоор одоо 11 гишүүн оролцсон, 55.7% санал эрсдэлтэйгээр оролцож бид нар бол тал талаас аваас нэлээ ярьцгаасан. Тэгээд нийт гишүүдийн оролцсон гишүүдийн 9 нь бол эргүүлэн татах одоо шаардлагагүй гэсэн ийм одоо шийдвэр гаргасан, хоёр нь бол эргүүлэн татъя гэсэн ийм шийдвэрийг бол санал гаргасан юм аа. Ер нь бол энэ асуудлыг ингээд цаашдаа манай гадаад харилцааны яамандаар одоо энэ Отгон баяртай холбоотой, Отгон баяр элчин сайдтай холбоотой энэ асуудлуудыг нэлээх нарийн судлаж үзэж эндээс гарах одоо цаашдаа бусдад одоо бүлгэр болгох, бусдад тэрнээс жишээ авах сэрэмжлэг эн чиглэлд бол бас нэлээд ажил хийх юм шаардлага бол байна гэж ингэж үтсэн юм аа. Ингээд олонхийн санал аруул эргүүлэн татах шаардлагагүй гэсэн ийм шийдвэрийг бол байнгын хорооноос гаргасан. За, дантны зөвхөн батар гүшүүн. За, гүшүүдтэй энэ өдөр цэргийн баярын мэндийг
өргөе. За тэгээ би энхөр гişүн яг асуух хөстөө асуултыг асуучлаа. Гадаад яам гэдэг бол төрийн тусгай алба. Энхөр гişүнэ ердийн хууль үйлчлэхгүй. Энд сэдв болдоход 17 жилийн ял яригддаг мэдээлэлтэй харьцдаг улсууд байхгүй юу? Гадаад яам бол. Зүгээр ярианы сэдв болдоход 17 жилийн ялын асуудал гарч ирж ирсэн түүх бий. Тэгэхээр элчин сайдын компьютерт тэнд ямар мэдээлэл байгаа нь хамаагүй. Яаж ороод ингээд ийм мэдээлэл өнөөдөр ийм мэдээлэл гарч байна. Маргааш Монгол улсын байр суурийн асуудлаарх ямар мэдээллүүд яаж гарч болцшгүй вэ? Тийм учраас би гадаад яамнаас асуумаар байна. Энэ